Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 3-ны өдөр улсын хурл дүргүй мэдүүлсэн орхны хөндөд тод байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлц хэсэг асуудлыг улсын хурл 2023 оны 1-р сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэрэгжилж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын хороо шилжүүлсэн билээ. Төрийн байгуултын байнгын хороо 2023 оны 1-р сарын 10-ны өдрийн уралдаанаараа Орхны хөндөд тод байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Байнгын хорооны уралдаар дээрх асуудлыг хэлцэх үед улсын хурлын гишүүн тогтсорн амар сайхан мөнх цэцэг нар тогтоолын төслийн талаар санал бодол байр сууриа илэрхийлсэн болно. Тус байнгын хороо тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй саналын томьёол гараагүй тул улсын хурлын гишүүн мөнх бат Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 хэсэг заасныг баримтлан төслийг анхны хэлцүүлгээр нь батлах гормын санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ орхны хөндөд тод байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуултын байнгын хорооны санал өгөлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Авэн горын салд өгөлтөд холбогдлоо асуулт асуух цаг орж ирсэн байна. Алга байна. За ажлын хэсгийн гишүүд танилцуулъя. Ажлын хэсгийн гишүүд Цэрэнбэлийн даваа сүрэн барилга хот байгуулалтын сайд, Сандгийн Магнай сүрэн барилга хот байгуулалтын яамны төрийн наримчгийн дарга, Зогтийн Баяр хот барилга хот байгуулалтын яамны хот байгуулалт газрын харилцааны